Хай сайн байцгаана уу? Байлаа. За энэ удаагийнхаа хичээлээр яг одоо миний өмссөн байгаа энэ хүү торон топик хэрхэн нэгтлээ хичээл харах гэж байна. За удахгүй хичээл эхлэх гэж байгаа. За тэгээд сороочны татвар өмсч болохоор гоё юм заагаад өгөөч гэсэн хүсэлтийн дагуу энэ хүү топик хэрхэн нэгтлээ хичээл орох гэж байна. За бидэнд хэрэгтэй зүйлүүд маань дэгээ зүү хэрэгтэй. Дэгээ зүү нь болохоор 3-аас 8 мм хүртэл ямар ч дэгээ зүгээр нэхэж болно. За тэгээ хайч хэрэгтэй. За тэгээд хамгийн гол нь утас. Утас нь болохоор milk cotton гэдэг утас байгаа. За тэгээд 50 г байхад бол хангалттай топоо нэгчнэ. За тэгээд энэ болохоор тийм нарийнч биш, бас бүдүүнч биш утас байгаа. За тэгээд энэний гол онцлог нь гэх юм бол зөөлхөн дөө материалтай утас. Энэ аюу зөөлхөн бас суналт сайтай болно гэсэн үг байгаа шүү. Түрүүнд тэгээд хоцоо гаргана. За тэгээд хань албагаар 50 хань албаа юм. Ер нь жоохон сул. За одоо энэ чэнэсээ дэгээ зүгөө 2 ороо гэсэн. 1 2. За энэ чэнэс 1 2 3 дахь төхрөө хийн. За гаргаж ирлээ. Нэг явлаа. 2 явлаа. 3 явлаа. Тэгээд нэг хана албаа явлаа. 2 өгүүллээ. Нэг хана албаа болгосоод 2 дахь дээр. Нэг 2 нэг явлаа. Нэг 2 өгүүллээ. Нэг хана албаа болгосоод нэг хана албаа 2 өгүүллээ. Нэг алгасаад за одоо сүүлийнх нь нэг сул аваад 2 эргүүлээд за ингээд ихний ингээд дуусчлаа. Одоо энэ чэнэсээ 2 3 4 аваад 2 эргүүллээ. За харж байгаа энэ нөхрөө 2 дахь нөхрөө оруулна. Ийшээ. 미지근한 샤워와 내 기타 소리와 너의 따뜻한 불빛에 조용히 잠들고 싶을 뿐이야. 이 새벽이 지나면 За нийт 13 юм явсан. За энэ болохоор яг уртлын хэсэг нь. За одоо энэчнээсээ мөрний хэсэг орж ирнэ.
세봐도 또 нэг 다른 хоёр 이유 위에 날 달래줄 дөрөв явлаа. Нэг хоёр эргүүлнэ. 미지근한 샤워와 내 기타 소리와 너의 따뜻한 불빛에 조용히 잠들고 싶을 뿐이야. 미지근한 샤워와 내 기타 소리와 너의 따뜻한 불빛에 조용히 잠들고 За дөрөв явчаад дахиад хоёр эргүүлээд за ингээд мөрний хэсэг гарч ирж байгаа. За дахиад нэг юм яа. Хоёр. За уртлан ингэж хэлсэн. За би бас артлаа бас нэгтэн байна. Би уртл артлаа нэгтсэн. Ийм болж байна. За тэгээ нэг мөрийн бас хийгээд хооронд нь бас холбогдсон байна. За энэ яаж холбосноо би одоо зааж өгч байна. За уцаа зүгээр энэ чинь ингэж зангидчих чинь. Чинээсээ дөрөв авныг хоёр дөрөв аваад хоёр эргүүлээд нэг явлаа нэг хоёр Tell me I'm not the same. 내 맘이 널 향하고 있지 않을 수 있어. Yeah. За мөр бол ингээл хоёрхан инээ. За энийгээ энэ чинь ингээ хайчилчихна. За нөгөө талд нь бас яг адилхан. Энийхээ бас яг адилхан.
Ингээд 1 2 3 4 дээшээ 2 ийнэ гэж юм гэсэн. За ингээд 2 дээдлийн ноёцсон. Одоо энэ хоёроо хооронд нь нийлүүлж оёх гэж байна. Нэхэх гэж байна. За энэ нэгнээ ингээд дуусгаад ингээд би дуусгаагүй байгаа. Энэчнээс шууд нийлүүлээд гэх чинь. Нэг дөрүүлчэнд би 3 нэхээс хийж байна. 너가 떠난 날도 비가 왔었지 내 맘은 먹구름처럼 어두워졌지 I'm bleeding love 이제 내게 사랑은 없지 망가져버린 우산처럼 투명해졌지 이 흑백 사진처럼 우리의 감정은 선명해져 하루 이틀 시간이 지나면 이 비가 그치듯이 괜찮아져 Yeah on rainy days 내 마음속은 너로 차있어 Pick a sip of wine 빗소리를 들으며 너만이 이 공허함에 채울 수 있어 우리가 만난 자리에 멍하니 서 있어 Tell me why 나를 떠났니 내 맘에 비가 와 За ингээд ерөөхдөө бол болцсон. 우산도 필요 없어 그냥 나왔지 I don't give a fuck let it pour on rainy days My heart beats for you 내 맘에 비가 내려 널 데려 Нэхэх процесс минь одоо дууссан. За тэгээ надад ийм хугацаа үлдсэн байна. Энэ хугацаараа одоо энэ хоёр талын өнгөрхөө хэсэг дээр нь зүгээр уяал болоо. За ингээд топ маань бэлэн болж байгаа. За тэгээд энэ топны нэг сануулгах зүйл нь гэх юм бол би жоохон богинохон ихчихсэн. Ер нь жоохон урт ихүүл зүгээр юм байлээ. За тэгээд ингээд хоёр талдаа зүгээр уйчиж байгаа. Тэгэхээр ер нь бол ямар ч сайзны хүн өмсгөө тохиромжтой барина гэсэн ойлголт байхгүй болчихж байгаа. За тэгээд маш амархан амархан ийм топ байгаа шүү. Тэгээд ямар ч хувцсан дээр өмсөж болно, ямар ч өнгөөр нэгсэн болно. Уцаа холиод ингээд сөөлжлөөд ингээд хоёр өнгө оруулаад нэгсэн ч бас аюу гоё болно. За тэгээд миний бичлэг таалагдсан бол лайк дараарай, subscribe хийгээрэй. За тэгээд бас subscribe-ийн хажууд байгаа хоохон дээр дарахаа бити мартаарай. За тэгээд энд гарч байгаа миний Instagram хаягийг дах юм бол миний өдөр болгон нэхэж байгаа зүйлүүдийг харах боломжтой, бас нэгсэн зүйлүүдээ бас зардаг байгаа. Тэгэхээр энэ Instagram руу ороод миний нэгсэн зүйлүүдийг бас харах боломжтой байгаа шүү. За тэгээд асуух зүйл байвал над руу бас миний Instagram хаяг руу шууд бичээд асууж болно. Би бүгдэнд нь хариулаад туслаад өгөх болно. За тэгээд дараагийн бичлэг хүртэл уулзлаа. Түр баяртай.